За та бүхэн намрыг ирээ. Би өнөөдөр гэртээ ирээд нэг бүхийн барилдаа үзээ суужсэн чинь миний нөгөө судалж байсан юмтай холбоотой юм гараад ирэх шиг боллоо. Би саяхан нэг орс бичлэг хийсэн байгаа. Ягаад японочууд нөгөө нэг гидсээ ингэж хэрчхийг гидсээ хэрчих, олгоогоо хэрчхийг каракири гэдгийг. Тэр кири гэдэг нь хэрчих тийм үү? А ягаад олгойг кара гэдгийг бэ гэж би ойлгоод байгаа байхгүй юу? А гэтэл чин нэг жоох юм нэмэл карада болдог. Өөрөөр хэлбэл би би гэсэн юм болдог. Яг уу яагаад японочууд бийг карада гэдэг талаар нэг ойлголт байгаад байгаа юм. Монгол хэлний би хаа гэсэн үг тэр хаа гэсэн явсаар гад харада болдог ч юм уу тий. А гэтэл чин бас өөр юм байж магадгүй байна. Энэ бүхийн барилдааны бичлэгийг би та бүхэнд үзүүлмээр байна. За улсын зам давуу гэрэл ангийн зам төв нас хоёрын барилдаа бол ер нь гарсан цагаас хойш бол барьсан бол ерөөсөө хүрээгүй байгаа. За энэ хоёр бүхийн тухайд бол барьсан төлөв хүрсэн. За энэ сүрийн бөгшүүдийн барилдаа бол ус давхар явагдаад байгаа. Тэгээд зөв сайхан сайхан бие хараатай сайхан сайхан барилдаантай бүхтүүд зөндөө. За тэр сая сонссон бах тийм үү? Сайхан сайхан бие хараатай гэж байгаа. Тэгэхээр хараатай гэдэг нь одоо гаднаас үзэгдэх байдал юм шиг байна. Тийм учраас одоо биеийг бас хараатай гэж хэлж болох байгаа байхгүй юу? За дахиад юу гадах нэг сонсъё. Бол барьсан төлөв хүрсэн. За энэ сүрийн бөгшүүдийн барилдаа бол ус давхар явагдаад байгаа. Тэгээд зөв сайхан сайхан бие хараатай сайхан сайхан барилдаантай бүхтүүд зөндөө харагдаж байна. За тий сайхан бие хараатай гэж ярьлаа. За анхаарал тавьсанд баярлалаа.